Доошоо харсан хагас дугуй зурлаг бичих амархан. Зурлагын эхлэх, шугам төрөх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Доошоо харсан хагас дугуй зурлагыг бичихдээ мөрийн шугам, цэгтэй шугам хоёрын дундаас эхлэн зүүн дээш нь дугуйлан эргүүлж цэгтэй шугамд хүргээд үргэлжлүүлэн баруун доош нь эргүүлж төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх цэг, шугам төрөх цэг, төгсгөх цэг. Цэгүүдээ холбон бичицгээе. Цэггүйгээр бичицгээе. Хүүхдүүд ээ, цэвэр сайхан бичиж сурахын тулд үзгээ зөв барьж, дэвтрээ зөв тавиад зөв суугаарай. Үүний зэрэгцээ бичих амархан видео хичээлүүдээ үзэж зурлага, цифрээ дэгийн дагуу зөв сайхан бичиж сураарай. Амжилт хүсье, хүүхдүүд ээ..